Юу яцгаан стикер задлангийн 9 дахь дугаар энэхүү эхэлж байна. За, энэ удаагийн дугаарт Ja Morant хоёрыг хэдүүлээ задалж ярилцах болно. За, мэдээж онцлог давуу талуудыг нь яг тайлбарлаад ярилцсанаа. За, мэдээж гадна талаасаа эхэлнэ. За, гадна бол маш өвөрмөц хийтэй байгаа. За, ерөнхийдөө бол Nike өмнөх бүүснүүдээр нэг голчлон ийм булны хийтэй гардаггүй байсан бол за энэ удаа Ja 2 дээр гарсан байгаа. За, энэ бол яг Ja Morant яг өөрийнх нь хүсэл сонирхолд нийцсэн, одоо өөртөө нь ярилцаж гаргасан гадна булны хээ байгаа. Гэхдээ зөвхөн харагдах талаасаа биш, одоо үзүүлэлт талдаа ч гэсэн маш сайн гадна булны хийж өгсөн байгаа. Тав талд хийсээ чиглэсэн өссөн огцом огцом хөдөлгөөнд бол сайн барьж өгсөн байгаа. Ерөнхийдөө бол зуурал сайтай гэж ойлгож байна. За, мэдээж Азийн орнуудад худалдаанд гарч байгаа учраас XTR гадна булны материалтайгаар хийж өгсөн байгаа. Ингэснээр илүү хатуу резинээр хийж өгсөн байгаа. За, зөөлөвч бол Air Zoom зөөлөвчийг мэдээж ашиглаж өгсөн байгаа. Air Zoom зөөлөвч бол мэдээж үүргээ сайн гүйцэтгэдэг, яг бамбалцсан одоо energy рэтүү юм бамбалцсан ойх чадвар сайтайгаар зөөлөвчийг шидэж өгсөн байгаа. Нэг зөөлөвчөн дээр бол нэг онц гоцгойдын зүйл бол байхгүй тий. За, дээд материалыг бол одоо манайхан ярьдаг дан торон материал хийж өгсөн. Ингээд торон материалаар хийж өгснөөр одоо агаар нэвтрүүлэлт сайн. А тэгээд хөлд илүү тухтай, одоо тийм духсан мэдрэмж байхгүйгээр одоо хөлд мэдрэгдэх зорилготойгоор хийгдэж өгсөн байгаа. За, загварын хувьд л манайхан ер нь бол их шүүмжилж хийсэн. Ер нь гарснаас нь ч гэсэн ер нь шүүмжилсээр байгаа. Гэхдээ ер нь өмнүүдээс хамаараад айгуу гоё гоё харагдчихилээ. За, загвар бол яг Ja Morant өөрт нь таарсан гэж одоо Nike бүртөө тайлбарласан. Nike-тэй Ja Morant өөртөө нь ярилцаа, тэгээд өөрийнх нь хүссэн загварыг ингээд гаргаж өгсөн ингээд тайлбарласан байгаа. За, гэхдээ гурав нь бол ёстой бүр гоё болж лээ дээ. Өмсгөл байгаа. За, өмсгөл нь бол мэдээж нэг жижигхэн юм байна лээ. Одоо чинь 43 үнс тэгвэл 44-ийг авна гэсэн үг. Өмсгөл нь бол жижигхэн. За, өмссөн байхад бол тухтай, тийм муухай зүйл бол биш. Гэхдээ бүр маш гоё зүйл бол биш. Нэг одоо нэг 10-аас үнэлвэл нэг 10-аас 8 хэмжээнд байх юм уу гэж одоо олон review-үүд одоо манайхаас авсан хэрэглэгч нар ч гэсэн зөвлөсөн байлээ. За, манай дээр бол олон хүмүүнүүд бэлэн худалдаалагдаж байгаа. За, өөр захиалгаар ч гэсэн ирэх боломжтой, худалдаанд байгаа бүх хөнгөнүүд захиалгаар ирэх боломжтой. За, үнэ бол 399 мянган төгрөгөөс эхлүүлээд сая 599 мянган төгрөгийн хооронд захиалгаар ирж байгаа. За, тэр сая 500 өнгө бол одоо нөгөө Black Label гэдэг Swarovski хамтарсан. За, тэр өнгө бол маш үнэтэй ирж байгаа. За, энгийн одоо миний гарт хүргэж байгаа бол 399 мянган төгрөгийн үнэтэй. За, та энэ хэрвээ энэ бүзэг сонирхож байвал өөрийнхөө өнгийг сонгоод, хэмжээг сонгоод манайх руу чатчаад үнийн мэдээлэл авах боломжтой.